Монголын үндэсний олимпийн хороо. Монголын спортын маркетингийн агентлаг. UBS телевиз хамтран сарын шилдэг тамирчныг тодруулж байна. Олон улсын хэмжээний мастер Болдбаатар Арабын Нэгдсэн Эмират Улсын Абу Даби хотноо зохиогдсон жүдо бүхийн Гран при тэмцээний хасах 60 кг-ын жинд мөнгөн медаль хүртсэн амжилтаар. Олон улсын хэмжээний мастер Халиун бол Өвөр Монголын Ордос хотноо зохиогдсон автомашин мотоциклийн бартаа замын уралдаанд түрүүлсэн амжилтаар. Монгол улсын гавьяат тамирчин хөдөлмөрийн баатар Сэрдам Азербайжаны Баку хотноо зохиогдсон боксын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл медаль хүртсэн амжилтаар. Олон улсын хэмжээний мастер Сэрод бүгд найрамдах Хятад ард улсад зохиогдсон Бээжингийн марафонд 6 дугаар эзэлсэн амжилтаар. Олон улсын хэмжээний мастер Урантунгалаг Ираны Тэгрэн хотноо болсон байт харвааны олимпийн эрхээ олгох тэмцээнд мөнгөн медаль хүртэж Лондон 2012 зуны олимпийн наадамд оролцох манай улсын багийн 9 дэх эрхийг авсан. Тус тус 10 дугаар сарын шилдэг тамирчин шалгаруулалтанд нэр дэвшиж байна.